Дархуул аймаг дахь цагдаагийн газар мэдүүлэг авах өрөөндөө шаардлагатай хяналтын камертай болж байна. Ингэснээр тодорхой төрлийн мөрдөн шалгах ажиллагааг дуу дүрстэй нь бэхжүүлэх нь эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд оролцогчийн эрх ашигыг хамгаалах, мөрдөгчийн үйл ажиллагааны талаар үндэслэлгүйгээр гүтгэлгийн шинж чанартай гомдол гарахаас урьдчилан сэргийлэх бөгөөд энэ ч утгаараа альва нотлогооны ач холбогдлыг эргэлзээгүй болгож хүний эрхийг дээдлэхэд өндөр ашиг тустай юм а. Орон нутгийн төсвийн 2.2 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар Цалгар Трейд компанид хоёр ширхэг хөдөлгөөн мэдрэгчтэй Sony брендийн видео камерыг дагалдах хэрэгслийн хамт өнөөдөр энэхүү нийлүүлж байна. Дархуул аймгийн засаг даргын шийдвэрээр Дархуул аймгийн цагдаагийн газрын мөрдөн байцаах тасагт одоо иж өрөн хоёр ширхэг камер өндөр хүлээлгэж өглөө. За, камерын маань ач холбогдол гэх юм бол эрүүгийн хин шийдвэрлэх ажиллагаанд оролцогчдын эрх ашигыг хамгаалах, одоо тухайн болж байгаа процессыг дүрсжүүлэх, дуутай нь ингээ бэхжүүлж авах. А нөгөө талаас бол мөрдөгчийн одоо ямар нэгэн одоо мөрдөгчтэй холбоотой санал хүсэлтийг шийдвэрлэхэд одоо бичлэг эргэж үүсгэх одоо маш чухал ач холбогдолтой.